сайн байцгаана уу амьд өгчүүд ээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ардын хувьсгалын 94 жилийн ойн Их Баяр цэнгэл наадамда та бүхэн минь сайхан наадцгаж байна уу? Амьд үгийн мэдээ өнгөрөх өдрүүдэд болсон зуны нөхрөлийн мэдээллийг хүргэж байна. Агапэ бүсийн зуны нөхрөлөлт 7 сарын 2-ноос 4-ний хооронд гачуур тавралын зар чуулганы байранд боллоо. Зуны нөхрөлөлт бүсийн нийт 200 гаруй том хүн оролцсон бөгөөд хүүхдийн цуглааны 80-д хүүхэд хамрагджээ. Итгэгчдийг Христ дотор сүнсээр болон итгэлээр өсгөхөд зориулагдсан Христ дотор харилцаа сэдвээр пастор Бадамдарж Бурхантай болон бусдтай харилцах харилцаа сэдвээр пастор Батзөрөгт дотоо зүрх сэтгэлийн цэвэр байдлын талаар хичээлзаж халуун дотноор нөхрөлсөн сайхан цагуудыг гаргалаа. Мөн Америкийн нэгэн улсаас хүрэлцэн ирсэн багийнхан хамт байж үйлчлэн итгэлийн амьдралын гэрчлэлээ болцлоо. Зуны нөхрөлийн үеэр нийт 30 гаруй хүн эзний сайн мэдээг хүлээн авсан бөгөөд нийт 67 хүн усан баталгаа хийлгэсэн баяр төгөл явдал боллоо. Эзнэр амьдралаа удирдуулах шийдвэр гарган шинэ амьдралынхаа гараг эхэлж байгаа эдгээр ахын дүүстэй бурхны ивэлээр дүүрэн байхыг хүсэн ёрож халуун баяр хүргэцгээе. Ургац бүсийнхэн 7 сарын 2-ноос 5-ны хооронд түнхэл тосгонд зуны нөхрөлөө зохион байгууллаа. Энэхүү зуны нөхрөлөлд нийт 60 гаруй залуучууд хамрагдаж, бүхэ болон хөгжөөн тэмцээний уралдаанаар хамтдаа нөхрөлцөлөө. Эхний өдрөөс л дуус хүртлээ бие биендээ урам зориг, баяр хөөр бэлгэлж байсан нь залууст үнэхээр таалагдж байсныг тэд онцлсан юм. Эзний бидэнд өгсөн мөнхийн амьдралын баяр баясгалан өдрөөс өдөрт ялхаж байгаад Бурхандаа талархлуулж байна. Нөхрөлийн үеэр Христийн сайн мэдээг сонсож, зүр сэтгэлдээ хүлээн авч, амьдралынхаа эзэн болох шийдвэр гаргасна гэрчлэн 11 хүн усан баталгаа хийлгэсэн юм аа. Амьд өгч чуулганы зуны нөхрөллүүд баяр хөөртэй, ариун сүнсний ерөөл, оршихуй дүүрэн болж өнгөрсөн эзэндээ бүгдээрээ талархал өргөцөөё. Өнөөдөр манай чуулганд анх удаа ирсэн зочин та анхаарлаа хандуулно. Та цуглаан дуусны дараагаар 1-р игнэнд хүрэлцээр суугаарай. Бид та бүхэнд Есүс Христийн талаар болон сүмхийн сургалтын талаар товч танилцуулах болно. Амьд үгийн мэдээнд анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа. Ирэх 7 өдрийн ажил үйлстэн эзний удирдамж ивэлэр дүүрэн байх болтугай.